Өнөөдөр Монгол Улсын хурал кинол шалгалтын тухай хууль батлсанаас хойш 3 дахь удаа төр хорог байгуулж ажиллах юм одоо хууль эрхцүүн тогтоолыг боловсруулж улсын хурлыг хилцэж байна. За Монгол Улсын их хурлын кинол шалгалтын тухай хуулийн хүрээнд хууль тогтоом зөрсөн улс орны одоо хэмжээнд бас шийдэх ёстой хувийг гажуудуулсан өмч хөрөнгө ашигласан завшилсан бусдад давуу байдал олгосон ард түмний баялагийг хулгайлсан ийм ноцтой асуудлууд дээр улсын хурал шалгаж нийтийн сонсгол хийж ард түмэнд мэдээллийг хүргэх энэ хуулийн хүрээнд энэ төр хороо ажиллаа явуулна гэж найдаж байна. Урд хоёр төр хороо энэ хуулийн хүрээнд шийдэгдэх асуудал дээр шийдэх ёстой асуудлаас хазаасан том том асуултуудыг дарсан бусд хүмүүсийг нэр төрийг гутаа харлуулах өрсөлдөгчөө дарах ийм зорилготой ажиллагаа явуулсан бол тодорхой байгаа. Энэ төр хороо энэ тендерийн тухайн асуудал ард түмний мэд хэрхийн хүрээнд Улсын өмч хөрөнгө төрийн өмч хөрөнгийг хууль басаар олж авсан завшсан ийм бодол дээр тодорхой мэдээллийн хүрээнд шалгаж жинхэнэ кинол шалгалтын хууль тогтоомжийн хүрээнд асуудлыг шийдэх ёстой гэж бодож байгаа. Ингэх байх гэж бодож байна. Тэгвэл нүүрсний сонсгохын төр хороо хөгжлийн банкны төр хороо шиг том том асуудлуудыг дарах тийм бодлого битгий явуулаасаа гэж бодож байна. Бусдын нэр төрийг гутаадаг, өрсөлдөгчөө дарддаг, өөрийн намынхаа өрсөлдөгч хийч гэсэн дарахыг оролддог ийм улс төрийн захиалгах асуудлыг битгий явуулаасаа гэж бодож байна. Энэ бол энэ Монголын парламентийн бас бүхэн шийдэгдэх ёстой асуудал шүү. Энэ парламент бол шүүх эрх мэдлийн үүргийг гүйцэтгэж болохгүй. Энэ парламент бол тийм одоо онц бүрэн эрхэт онцгой хүмүүс шиг ийм араншин гаргадаг ийм одоо төр хорооны дарга бас байж болохгүй. Энэ бол бидний парламентийн хөгжлийн асуудал, парламентийн ёс зүйн асуудал, ард түмний төр итгэлийн асуудал. Энд бол хэн нэгэн гэмт хэрэг үүлдсэн асуудлыг бид хаачаалах ёсгүй. Гэмт хэрэг үүлдсэн, эрхтлээ албан тушаалаа ашигласан, улсыг хохироосон бүх хүмүүсийг хууль шүүхийн хүрээнд шийдэх ёстой. Энтэй санал нэг байна. Гэхдээ альва том асуудлуудыг дарддаг, хаачаалдаг, жижигхэн асуудлаар халхавч хийж ийм одоо парламентийг бол шүүхийн мөрдөнгийн ийм байдлаар харагдуулах ийм зохисгүй асуудал дахиж битгий гараасаа гэж бодож байна. Дахиж ийм үйлдэл энэ төр хороо битгий хийгээсэй гэж бодож байгаа. Ийм учраас энэ төр хорооны дараа бас энэ кинол шалгалтын тухай хуулийн хүрээнд, энэ парламентийн хөгжлийн хүрээнд, энэ хууль тогтоомжийн хүрээнд эн даргалагчийн хүрээнд асуудал дээр бас шийдэл олох ийм ярилцах ийм цаг хугацаа болсон байхаа гэж бодож байна. Ингээд энэ төр хороо байгуулахыг дэмжиж төр хорооны үйл ажиллагаа хуулийн хүрээнд шударга зарчимтай ажиллах байх гэж найдаж байна. Баярлалаа.